Өнөөдөр бидэнтэй уулзахаар Монгол улсын манлай уяач одоо сүүлийн одоо манай Монголын энэ улсын баяр наадам, үсгийн наадмуудад одоо өнгийг тодорхойлцож байгаа атгүй маань одоо боолч энэ өдрийг одоо хуваалцах гэж байна. Тэгээд хүрэлцэн ирсэн дүүдээ баярлалаа. Тэгээ өнөөдрийн эхний асуултыг итгэлээр тавиулнаа. Итгэл нааш жоохон их асуучих. За сайхан намарч байна уу? Сайхан намарч байна уу? Сайхан намарч байна. За Батгүйгч одоо энэ жил улсын наадамд онгон үрэг харагдууллаа шүү дээ, тийм ээ? Тий, зээр дүрэнэ шийдлэнд горуулсан. Ер нь зээр дүрээний хаа удам өгшлөл нь ер нь одоо их мөхийнхэн талын удам эцэг мэцгийн нэр нь ямар азраг байсан юм бэ? Энэ талаар одоо цаг үржлийн бодлого бас тийм ээ зөв явж байгаа шүү дээ. Тий, энэ бол их нь бол миний онгон гүр биш. Их нь бол халдсангийн Сүхбаатар сумын багийн үгийн баг гэдэг. Нөхөр азрын төл хараг надад уул нь стилизм аа найз болно. Хээрмэр энэ жил бол гэсэн хойхон л найз татвар хэлсэн. Орог 10 жил юм. Би очиж чадахгүй байж байгаа. Тэгээд дээд нэлнэр очисан. Энэ төр үзэж байгаад шууд миний хөр азрын дотор үзэж байгаад энэ дуртай байцаа өгсөн юм байна. Тэгээд би нэг камерад үүтэж суужсэн. Тэгээд бас 2-3 байцаасан 2-3 галтар байцсан байсан. Тэгээд энэ харийн авахаар болоод харийн тэн осоос хонос орч Ганбаяр дүү оруулж ирсэн. Питаго гэт нараа бацаад. Жижиглэг гараад тэр анхных нь баг. Тэзэрт. Тэгээд даангаас яг нэг актер боёгч актер яагаад ганц нэг зам өмжүүлээд зал. Тэгээд арабч юм жоохон бас даангаас удаан жоохон ч байсан. Тэгээд шүтлэг харин хаварж яхаа болж байгаа. Хавраар 2-3 уралдаад. Тэгээд энэ улс төрч уралдаад байсан. Жохлон шаргад ам үзүүлчлээ энэ. Жохлон шаргад ам үзүүлээд дараатад бас ч ам үзсэн. Сан байс те. Жохлон шаргад таны хоёр өрөө бас түр ам үзсэн дурлцсан. Хоёул эцэг нэгтэй тэр. Тий, хоёул нэг эцэгтэй. Тий. Нөгөөдгийнх нь их нь ямар удамтай вэ? Тэрний их нь бол тэр нь манай атомны хүү. Тэгээд бид их нэг борнорын гончиг төрж гэх юмс. Тийх зээл зазар авчихсан. Тэрний төлөв. Питагогийн зарабас тавьд тэр халдсан гарчсан. Батгүйч одоо сүүлийн үед үржилээс мундаг хийж байгаа шүү дээ тийм ээ. Энэ тэндээс их олон цуглаасан да. Ер нь дийлэн хүүнүүд ер нь хаанаас цуглаасан? Өөрөө бас унган гүнэж бас зөндөө ажиллав. Тэр зээл зазрын төл бас яг тэр жаргалан тазар байсан. Ер нь тэрний чинь төл чинь давгүй тавих байсан. Дөлгөөр зээл зазрах. Чавхан жаргал тэр жил чавхан жаргал хийвлээ. Юуны болж боллоо 2011 онд тэнд очиж төрүүлдэг зээл нэр мөн л дээ. Улс алсын хогдгоо тавих. Тэрнтэй Мкан бос уралдаа юм уу? Биш ээ, аймгийн төвдөр талуулгын орхаа. Талуулга тийм тэрний яг 10 онд 11 онд шүү дээ тий. Тийм тэр жил бас төрүүлдэг жил байна шүү дээ. Тий. Улс төрүүлэг байсан л да. Төрүүлэг байсан. Талуулгын орхон 35 жил байж лээ тий. Тэр нь төрүүлэг зээл зазрах тийш эцэг надад байсан. Тэр борноор гончиг дөрж байгаа. Тэр нэг гончтойж байгаа хөрөнгөд орох уу? Тий. Тусан ах トゥ мүү. Тий, ер нь бол тэр гончтойж байгаа дамжуулаад тэр баян цагтын нэг зоргоо гэж хэлсэн. Тэрнээс дамжуулаад авсан юм. Тэгээд сүүлдээ гончтойж өөртөө очиж удаж яхад бас их талаар ордог. Гэж уцаа төрүүлд нэг ам үзүүс талин бол ингэж ярьдаг шүү дээ. Тэр мөр их талаар ордог гэж ярьсан. Ер нь яхаа бас таксан мөрдний ээж мэжийг аваад цэвэр азарганд тавьбал бас арай цагт шинжиж мэнжиж бас яхаа бол тэр нь бас хамаагүй илүү санагдаад бас ер нь бид өөрөө үйжсэн ойрхон найз нөхдөд таксан юм ихч мэгч ээж мэжийг авчиж тавьсан шүү дээ. За энэ жил чинь Батгүйч чинь зөндөө олон хайрыг төр авчлаа шүү дээ. Бидэд бас нэг дөрмөр сунгасан. За хээрмөрнийхөө мөлөөчтэй хээрмөрнийхөө одоо юу гэх вэ? Мөлөөчтэй ер нь бол бас ихтлийн бол сая амбаагаас ер нь сая асуудал. Тий. Эцгийг нь бол ер нь бас дээшээ бас хоёр мэдээлэл байна. Алтан гэрэл ахын ер нь бүр дээш алтан гэрэл ахын хөрнөл ордог юм байна. Алтан хагийн хөрний төл хөрний хүүхдэлтэй Племинг гэдэг нэг хээр азрны охин төлөөс гарсан баг гэж би бодож байна. Тийм үгүй юм байна. Тэр Племинг гэдэг хээр азрагч чинь Монголд 2 адуу төрүүлсэн шүү дээ. Тэнийшин Ганбаатарын нөгөө хязгаар төрүүлдэг. Тэгээд нөгөө нэг хиний талис соёод төрүүлдэг ч. Тэгээ Ганбатын үйдэг. Юу энэ тэр Племинг гэдэг хээр азрны хүүхэд тахгүй юу? Их нь биш ээ, эцгийнх нь их юм. Эцгийнх нь их нь. Эцгийнх нь их нь. Тий. Би тэгж ойлгосон тийм. Агийн нөгөө дунд төрөнд тавиад тэр сүл түрэн гэдэг чинь байна уу? Тий. Тийм азаргуу гэнэ. Тий, тэр нь тавиад гарсан тод хүрэн гэж азаргуу. Тод хүрэн тий. Алтан гэрэл ахын дунд хөрнийг одоо миний бодлоор алтан гэрлийн дунд хөрн биш үү? Тэрийг цэвэр гүн тавиад
Тий. Тэргүүд Билемингийн төл واخгүй юу? Тэр нь Билеминг яха ямар гууралгаа тэрний ихэн цэвэргүй гарсан. Гөөг тэр хойноос ирсэн байхгүй юу? Билеминг гээд хойноос ирсэн. Цэвэргүй ураад. Билеминг гээд англи азар ирсэн хойноос. Тэр яагаад ирэх болсон гэхлээр тэрний чи хоёр төл нь ус төрүүлчихгүй Монголд. Тэр Одон тэр Lexus гээд хоёр төрүүлчихгүй. Тэгэхээр нь Билемингийн эдэн төлгүүг манай Аги авчирсан баг. Билемингийг авчирсан. Тэгээд Билемингийг чи бид ч гэсэн нэг жил тавьсан шүү дээ. Тэгээд тэр Билемингийн төлгүүл ирсэн тэр нь тэр нэг дунд хүрнээ хөрөндөө хураалгаал тэр одоо энэ буйг авдаг хөрөнгө гарчаад байгаа. Тэр тод хүрэн гэдэг. Тийм аа. Хамгийн соёлон болж байгаа тэр Билеминг юм. Билеминг. Гамбаа мандаад л уйсан юм дээ шүү дээ. Нийцхийг нь. Гамбаа. Уйсан гэж юу? Тэгсэн. Хязаалан бас доромтод бас доромтод аригдсан уу дөрүүлсэн үү тэгсэн. Аригдсан юм шүү дээ. 14 онд илүү. Тийм 14 он. 14 он тий. Тэрийг манай энэ Төв аймгийн одоо тэр тугал ухаатай хамаатай гүйл тавиал. Тий. Тэгээд Эрдэнэсэн дээр юм л та. тий. Тугалын эцэг Эцгий биш. Эцэгтэй нэг эцэгтэй л азарга байхгүй юу? Эрдэнэсэн дээр жоо харын төл азарганд энэ хингол азарга юм шүү. Төрөө алтрал тий. Тий. Тэр нь тавиад тэр хин гарсан юм бэ? тий чинь 2000 онд 2001 ч өнөө соёлоо бас дараагийн тавьчихсан зэрэг байхгүй юу дараагийн тавьсан. Тий. За тэрний чинь тэр халтарч бас төлтэй байхгүй. Тэрний чинь нэг төл яагаад тэр жил нэг боржгонд харигдлоо. Тийм гэсэн шүү дээ. Залан зэрдүүрээ тэр тойруулга нэг зэрдгүүнээс хүргнийхаа нэг дээр гэдэг тий. Тий. Хин ирсэн шүү дээ. Хин баян хонгор руу явж байгаа би бас мэдлэн жил хулгай дахи яахт нь бас хин авцсан юм уу тий? Үгүй яг аваад та авчих тэнд хин явж байгаа гэдэг ирсэн. Тэгээд үгүй яг авалгүй нэг дүүдээ бодлогын нэг засаг дараа хинт авчих. Ариу эрдэнд одоо байгаа шүү дээ. Тэр үед хин манай гашид ирээд бас нэг мэдлэн өржин ирсэн. Тэр азганд байж бас нэг ер нь бас би тоглох гэдэг хаан бас төстэй байж магадгүй бас ойролцоо байж магадгүй гэдэг. Их нь бол бас Монгол хүндээ сайхан өргөнгөө бас нэлээ сайхан өргөн дөхөн тийм хагдгаар тийм өргөнгөө. Зүгээр тугалтаа нэг эцэгтэйлгүй байхгүй юу? Биш ээ. Тугуулын эцэгтэй нэг эцэгтэй азаргны л төлөв. Тийм ээ. Тэгээд ер нь одоо 25 таа.Эмээ жоохон тойруулга орж байгаа л маа. Тий. Яг хөө тэр нүүнг юу орно шүү дээ. Буурнаар мата зэрдгүү орно тий. Тий, буурнаар мата. Алтан гэрлийн хүрэн өвгөр азарг орно. Тий. Тэгээд таны зэрэг байгаа би ч ороод шүү дээ, тийм ээ. Тий. Билеминг орж байгаа. Хин тэгэхээр ч дээ Монгол гүйл ахгүй. Гүй боо. Гүү, Оросоос ирсэнгүй байхгүй. Орж ирсэнгүй юм. Агийг л авчирсан гүү. Алтан гэрлийн өрнөчийн тэгтээ бас нэг миллион том гүнэстэй байгаад байдаг шүү 22 дээр бас. Тий. Яг хоёр хүрээ азарганд нь бах эдээрлээс хөөдөг гэсэн байхгүй. Тэгэл тэдний л нэг нь. Тэгэл хуртаа дуу гарчээ тий. Тийм байна. Ер нь бол чи ер нь бас манай тэр нэг хуваа гэдэг дүү болон дааранд нь хуваад орж ирсэн. Тэг юу гин ингээд л билээд манай уу шүү дээ. Хуваа юу? Мэдчихлээ. Тэр чи ер нь дааранд нь олж ирээд шүтлэн хурдан байсан шүү дээ. Шүтлэн хурдан байж байгаа улсад нь ч манай тэр үед нэг үзэмжээр гасдаг гэж чихмэхгүй гэж гасагдсан. Сэжиглээ тий. Тэгээ гасагдаад тэр жилээ наа чин барьцааны ойн боллоо яалаа. Тэгэхээр очиж шүтэн төрөөс байхгүй. Юу нэг эрэгтэй юм болгох юм биш юм уу гэхээр. Ер нь даа багтаа тийм үжихгүй байсан. Тэгээд адууч нэтлэн жил бид ярьж байхад тэр жоохон хавар мэг жоохон тийм нэг шүүс нэг их гацсан юм болов биш гараагүй юм лээ. Хавар нь жоохон бодож мөдөрдөн шүү дээ. Жоохон хүйтэн байсан. Тэгэхэд гарсан. Тэгээд яваад жоохон байжснаа тэгээд хит хонож ихэнэ авчиж тагсан шүү дээ хэлчихсэн. Энд бас ихээр бол 2-3 асуулаа юм чинь. Өөрхөө. Тий. Хэдэлдээ асуулаад хязаалан бас ховдод асууж явчихчих. Гасагдсан юм чинь бас. Соёлын бол нодлын улсад мордоод юу байсан шүү дээ. 8 билээс. Азарган өрөө. Тий, азарган бодоод наад чинь соёлонд 10 бас. Тэгээд юунд очиж төрүүлэхгүй юу? Ховдод очиж санжаагаад нь тавьдаг. Энийг яагаад зассан яхаа? Энэ шууланд азар байлгах чи гэж би бодож ирсэн. Тэгээд байжсэн уул нь хязаалан багт нь хуваа засуулсан юм байлээ. Тэгээд тийш. Тэгэхдээ засахтаа яг ихэд нөгөө нэг бас ой багтаа юу гэсэн юм чи татуусаад болчихсон шүү дээ. Тэгээд нэг нь татуу байсан юм л. Тэгээд нэг нь өгчөөд нэг нь татууг нь авчихсан юм л. Тэгээд яг өрөөсөн цаатай байгаа тахгүй. Дөнгөд би тэр ихт азар болгох чи гэсэн хүмүүс энийг соёлын хурдан байсан шүү дээ. Ер нь сунгаа дээр бүгд төлөвлөсөн шүү дээ. Тэгсэн үеийн нэг өрөөснөөсөө авцсан гэж юу юм байл юм лээ гэдэг юм би. Даваахтай ярихгүй юу? Би нэг гайг бадагтай болох гэсэн маань гэсэн. Өрөөснөөсөө азард уралдуулаад асах уу яах уу гэсэн тавах. Юу ийм юм яриад юу гэж хасдгийг одоо дээр үе одоо тэр азар өрөөснөөсөө байсан. Яах ч гэдэггүй.
хийжсэн байхгүй. Тэрүүт нь би тэр чигт назар болгоч гэсэн чинь мэдээ хүмүүс ярьж шүү. Батхын дээр чи нөрөөсөн сатаа гэхээр за том нааданд ороод аяг төрүүлэх юм бол аяг бол нөрөөсөн сатаа гэсэн чинь мэдлэн намайг бодож зассан шүү дээ. Тэгээ мөр болчихгүй. Аймаг төрүүлэх шахснаа бас барсан үү те. Татаж байгаа. Хий тэгээд уудны явж дээр огийг нэг 10 секунд дууг хаадаг үстэй микийнх. Надад хийж болохгүй. 10 секунд ингээд яана чинь. Тэгээд хажууд нь дааж хамгийн ойрхон явж байгаа. Тэр хүүхд нэг тэр чи юу яасан маа. Нүүд ч уус юм уу? Тэгсэн хүүхдэн тэр чи ингэчихгүй. Урд өдөр нөгөө соёл уралдсан шүү дээ. Тэнгүүт тэр чи нэг хөндлөн засмал даваад соёлыг нь өнгөлөө тэр чи хоригдохгүй байсан шүү дээ. Тэгсээр гоо төрүүлчихгүй. Тэгвэл хүүхд чи ерөөсөө би бас авааглаа дагаар яваад хараадсан. Хүүхд нь надад биш чинь харахгүй байгаа юм чи. Урд нь төрүүлчихгүүд баг ингэ зогсоож байгаа төрүүлчих багч бодсон шахаас. Ер нь би 2-3 бас нэг хажууд навцсан биш хараагүй. Оо бүр тоохгүй. Тоохгүй харахгүй. Өвгөн дөрүүлсэн бол тэр нөгөө тэр сэтгэл зүгээр явчихад шүү. Тэгээд нөгөө алгараад тэр одоо тэр урд өдөр нь соёлын мордог байсан толгойгоо төрүүлсэн байна. Хэвээрээ. За ингээд одоо Халтармар бол одоо энэ өдрийн уралдаанд тоолсон өрөөтэйгээ одоо холдож байна. Аранга аймгийн төвшрүүлэх сумын уяа Цагаан бандын Буянбаатарын унган адуу Төв аймгийн Алтан мулаг сумын харьяат Монгол улсын мандаа яаш Батмунгийн Батхуугийн хулгар хээрмэрийг анх цэгийн хангалагт 8 настай хүүхэд унсан их насны мөрдийн уралдааны 273 их насны мөрдийн уралдааныг сэрэг шүүхэн хөтлөөд одоо барайны зурхаараа ойртож ирлээ. За хулгар Халтармарыг ч одоо ер нь хамаагүй юу болж байгаа харагдаж байна. За хээрмэр одоо ингээд хулгар хээрмэр бол одоо өнөөдөр өнгөсөн хэвээрээ. За энэ хаврын уралдаанууд ч одоо хоёр ч одоо түрүү магнаа турдасан өнгөрсөн жил соёлын газар улсын баяр наадам 8 турдалж байсан ийм одоо хурдмар байгаа. За баруун бүсийн таньшиг наадам түрүүсээ хязаалан баруун бүсийн наадам бас аярагдсан байх шүү хээрмэр. За ард дээр нисгрээ өрн. За ингээд энэ хоёр мөрний зүүн дулдан 200 м гаруй одоо дав байгаа харагдаж байх шиг байна. За ингээд их насны мөрдийн уралдаан барайн дорж ирэхэд километр хүрхгүй үлдэж Төв аймгийн Алтан мулаг сумын харьяат Монгол улсын мандаа яж Батмунгийн Батхуугийн хулгар хээрмэр их насны мөрдийн уралдааныг хөдөлсөр барайны зурхаараа ойртож ирлээ. За арын 5 мөр. За тэр хэдээс бол нэг нь бол одоо айргаас мултрах нь одоо дамжиггүй аль нь айргаас мултрах нь одоо бүгдээрээ харъя. За арын одоо 4-5 мөр яваад байгаа. За ингээд тусан авираас оруулж ирэхэд хээрмэрний ард дээрх 5 мөрөөр нь тун ойртож ирлээ. За харахгүй л их насны мөрдийн уралдаан бол одоо төвчээрийн уралдаан болдгоо гэдэг нь эндээс бол одоо ер нь тот том руу харагдаж байна. Улсын баяр наадмын гарч өнгөсөр байгаа төрүүлдэг мөр гэж одоо сүүлийн хэдэн жил байхгүй байсан. За аман үзүүний хөрөн мөрний тоосноор өтөөгөө яваад байгаа харагдаж байна. 2223 номертэй марцсан анх цэгийн хангалагч хүүгийн унсан Алтан мулаг сумын уяач Батмунгийн Батхуугийн хулгар хээрмэр үзэгчдийн нундарж ирсэн ард дээр нь хөрмөр тун ойрхон ирээд нийлээ. За ингээд үндсэндээ цагаан зурхаа нэг 100 м гарan дутуу байхад Өвөр хангаа аймгийн Хожирт сумын харьяат Пүрмэн мат сайхны хурдан хөрмөр энэ их хоёр наадан түрүү магнаа турталж байна. За наадан чин одоо байсаа за үнэхээр одоо тактикийн уралдаан гэдэг ямар шуухан байдгийг харууллаа. Манлаа яаж Батмунгийн Батхуугийн хээрмэр аман үзүүн турталж мөн Батүлэг Дотмондагийн уйсан хов талтар 3 турталж дөрөвт нь Хэнгэргийн зүг сайхны хонгормор аяргийн давтад нь Зоригт Баатарын Жавхлангийн хөрмөр Төв аймгийн Баян цагаан сумын уяач 6 Төв аймгийн Алтан мулаг сумын уяач Дугуурживын ганцрын цоохормор худалдаа. Хурдмөрний уралдааныг дэмжигч Орцог уул компани. Улсад мордож чадхаа бодвол гоё байсан шүү дээ. Мөрч гоё болчиход байсан тэгээд төрүүлчих байх гэж бодож ирсэн тэгээд. Яхан тактик алдаа хөөхт мөр. Улсад ч юм гэж бодсон юм шүү тийм. Тэр нэг юм яваад л дээ. Улсад тэгж юм боддог. Тэр тэр яваад л дээ. Тодмагнаа тэгэл шүү. Төрүүлэх мөр надтай шүү дээ. Тэр чи өөр өксөө ярьдаг байсан юм уу? Тэрэн дээр чинь нэг байл юу яахгүй. Тэр нэг хин тэгэхгүй юу. Наадмын нөгөө тэдний тэнд очсон баяр шахаад нэртэй юу хийсэн шүү дээ. Нэвтрүүлэг хийжсэн шүү дээ. За бид нэг хийсэн маа шахаагийн нэг хөрмөр зэрэг нөгөө Жорт мордгийн нэвтрүүлэг хийсэн. Тэгээд байдсан видеонд орчоо хийжсэн чинь нэлээд олон хүмүүс эцэг юмараа суужсэн чинь. Энэ ямар сонгоны мөр хурдан байна гэдэг. Тэгэхгүй тэгээд би зүгээр илүү хүлээд чинь мөнгөтэйг нэг хээрмөр зэрэглэнгийн хээрмөр хэр байгаа маа гэдэггүй. Тэгэхээр би үгүй яа антитын сонгоод харсангүй. Тийм ирэхгүй. Хүний сонгоо харсангүй. Ер нь. Тэгээ марчи шимэр яваад хүний сонгоо харахааргүй мөртөө хөө гэдэг чинь. Тэр яриад тийм гэсэн. Манай телевизийн мордос зүгээр байсан бэ тий? Тийм байлээ. Манай сонгоос ч сонгоноос ч одоо ямар ч хоёр их насны мөр орсон. Аймагт улсад хээрмөр байгаа. Хээрмөр чи гүтэлж байгаа бараг боруулаад 10 дотор халмар орсон байлээ шүү. Тийм.
цогоо ахыг Нөгөө хоёр хэрмэр нөгөө хэрмэрч долоолцсон шүү дээ тий. Улсад уу? биш Тэр хамаагүй. Гуравсан. хамаагүй. Манай сунганд байсан тэр Эрдэнтийн хэрмэр чинь манай гуравсан сунганд ер нь улсын наадамд ер нь 4 их мөр 10 дотор тавих гэсэн байли. 10 дотор гэн ер нь айрыг төлөө 4 10 дотор. Тэгээ хөтлөж байгаа 3 дахь хэрмэр чинь. Тий. Толгаар. Тэгээ дээрэс нь цугаахын тэр нөгөө хонгор мөрч аймаг хонгор мөрч 7 давтаа байлаа. Тэгээ боёлын үе яах нөгөө зээл дурч 8 дурч. 8 дурч. Манай сонгоч ер нь сайн. Гэтэ бас мөрдний бил өндөр яваад байсан тий. Тий. Ер нь сайн байна. Өндөр яваад байсан. Манай сунганы дарга штэ. Манай дүү чи биш. Тэгээ манай дүү одоо тэгээ энэ жил том цол авах нь дээ тий. Баяна том цол том найр хий. Атгууш болгороо мөрөөд энэ жил тэгээд төв амуу зүлгөөд говалтад очиж харагдав. Ханжаалтанд харагдав. Тий. Бор азрагаас хоёр харагдсан шүү дээ тий. Бор азраг харагдаад. Бор азрагийнхаа битүү азраг авсан юм ба та? Энэ бол манай дуурай мод байсан гэж тэр ярих марцчихсан. Тийм үү. Тэгээд дормтын нөгөө бихээ идэж чи шүлдүүрмөр явчих цугуулж байсан. Хэний тамхтай юм лээ штэ. Батүн. Газар тий. Хавар авчирчаал ах уу. Том юм ас тамхтай тий. Тийм. Нодлон хацсан соёл бол давгүй байсан ш наад чи. Ер нь бас холбоотой сугаархан бодлогыг сунгаанд төрүүлж чадсан гурвуулаад байсан. Тэгээ ер нь жоохон азган соёл нь жоохон бэргүү болсон баха. Тэгээ энэ жил жоохон арай жоохон бэлтэх байсан гэдэг гайгүй. Хавраар бас төрүүлээд байсан уу? Хавар нөгөө нэг юуны топ борд хавар төрүүлсэн шүү дээ. Тэнт төрүүлс тий. Тэд чинь азраг соёод нь төрүүлдэг шүү дээ. Тий. Дэмсэргийн Төрүүлсэн азраг яасан бэ? Төв аймаг 6 ачдаг мөн үү? 8 10 дотор явдаг. Манайхнаас Төв аймагч бас надаас Төв аймагч манай үеийн дээр чи бор азраг маань 3-аад нөгөө хэр азраг маань 6-аад дэмсэргийн 9-ус биш үү лөө. Аа за хандгсан багт. 3 азраг бас 10. Ихмөр бол энэ холгорд морцсон уу? Холгор марцсан. Соёолон Төрүүлсэн. Нөгөө зээл төрүүлсэн. Хязаалаа хэрэгжсэн нэг халзуур Чүтлэг арангаа явуулчихлоо. Чүтлэг яг зүйл арга. Таа 6 шүү дээ тий. Баа 6. Дээд нас ам тугаахын нэр дээр. Тэгээд тугаахын хараад авсан юм дээс шүү дээ. Үлдээтэй дамаач. Чосод 8 лаптын очиж дамаач шүү дээ. Тэр шүтлээ байхаа яа арангад жоо давцсан уу яасан тэр мандсан уу? Яг өнгөрсөн баха. Хавраас нь шүтлөөр 2 уралцсан. Уул нь бол нөгөө бас өнгөрж байгаа атаг бол хол мод ачихгүй байж байгаа. Эндээ уралдсан болгосон. Гэхдээ тэгээд тэр чинь арангач газар нь ойрхон байсан гэдэг юм. Шүтлэн бол гайгүйсэн юм лөө. Бүгд хичээлээ. Ер нь бол ойрхон байсан гэж хэлээ. А тэгээд хэд дурцсан? 8. Өнгөлж өнгөлөөгөө араас явсарч бодов. Би ерөнхийдөө л бас наад яа гэж хэлээ. Тэр бас нэг 10 үй тэр явж байгаа л 8 жил. Тэгвэл газар нь жоохон ортсон шиш магадгүй. Магадгүй газар үй. Зөвхөн яасан. Гэж бас шүтлэн жоохон ч бас нэг жоохон бас өнгөс мэж магадгүй. Очоод бас нэг манай хэд бас нэг жоохон ачлалтандаа тийм 30 жоохон өдөрчлөө гэсэн юм. Хавраас энэ 2 уралдаа хийчихсэн. Би нэг дааганд нь уралдаагүй гэж бас хавраас 2 уралдаа. Жавтан чармаас өөр нөгөө юу н дорн уралдаа тэгээд 2 уралдаа. Тий. 2 уралдсан юм тий. Тэр ийм хоногийн хоолн байсан шүү дээ. Ойрхон болсон шүү дээ. 2-3 хоног дөрөвтэй болцсон байсан. Батгууч өөр унгаа атуунууд юу гэж нөхө сүүлийн дүржлээс Тэр одоо өргөгийн хат чам бас нэг хулгай. нөгөө усад 2 төрөлдөө. Ихэн өргөөрийнх нь атууны боо. Цэгийн яг өргөдөө өгсөн тэр хулгай хийж. За бинжан гараад тийж дагав эрдэнтийн мөст мөн жишээ шүү дээ. Ихийн одоо яаж яаж л яриад байгаа юм. Хулгай юу? Тэр одоо чиний хоёр төрөлд харж ихийг. Тэгээд энэ тойруулгагүйг сонсогдох юм. Тэгээд нөгөө ястамаас төгөөр манай хонхонгүй тойруулахгүй хамаагүй гэсэн юм. Ямар ч тийм. Энэ бол их мэхийн авахд бол би байгаа юм. Энэ бол яг алтан булгийн манай нөгөө Батуулд шүү дээ нөгөө гэдэг. За. Батуулд энэ тойруулгын нэг одоо нөгөө сүлд нөгөө шинжилгээ цаасаа тавина. Одоо тойруулгын ингээд гэдэг үлээ. Байгаац нь өгч чаа. Одоо тойруулсан байгаа. Өөр тэр үед байсан ингээд Жаргал зураг мөрөг. За. Танд Тэр үнийг ямар хэдэн бүү зарах гэж байна гэж. Батал зоргод хэлээд нэр хашаа явсан байхгүй юу? даваад авч байгаа юу? Даваад авч байгаа. Тэгээ нэг хулмөр авчиж ирээд нэг галтаргүй, нэг жижигхэн галтаргүй, саарлгүй. Тэр авчиж ирэхгүй. Тэгээд тэр дээр галтаргүй тэр одоо харийн их галтаргүй ирсэн. Тэр байцсан жоохон жижигхэн балтгаар жоохон галтаргүй ирсэн. Тэрийг холгор тавигдаад нь харчих гарсан. Тэгвэл тойруулгал удамтай биш үү? Дугаараа мэдээлсэн баха. Би дугаараа өрөөд нь хэлж ирсэн юм шиг. Тийм бах. Дугаараа Тэр чинь нөгөө дааг. Тэр чинь нөгөө хавар
Тэр чинь үнэхээр мөн 25 тахлаар нэг ахтай тоохгүй байж байгаа. Хавар орж ирсэн байхгүй юу? Энэ зэрэг материал хийж ирсэн юм шиг. Хавар орж ирээд шав өстэйгээ таа. Тэр чинь хавар нөгөө уцад хоёр төвөөр бушгүй гарна штэ. Хүүхдүүд юм байсан. Бушгүй өснөөсөө салаагүй. Тэгээд хавар далан дээр 2 3 тарсан чиг давгүй байсан байхгүй. Сүмд ах. Тэнгүүт нь би энэ заа энэ юу юм бэ? Тэр нь гайг болсон юм байна л да. Тэгээд зун уйчаад тэнгий сунгаан дээр бидний их модын хойног үйсэн юм аа. Тэнийг сунгаан дээр тахиулсан их гайг байна гот нь усад тавилгүй гэж алтаагаанд аваад явахгүй юу? Алтаагаанд тэгээд нөгөө хөрөнгө төлөвлөсөн усад баяр хөрөнгө тэр мэдээж үдсээр байгаа чинь 11 дарсан баг. Хаана. Тэгээд энэ болохоор юм байна гэж бодсон. Тэгээ байлгаж ирсэн. Тэгээд шүтлэн хадсан очингууд амхуу зүйлс гэдэг хэзээ. Тэр чинь юу ер нь Италид жоохон тойруулга байгаа гэсэн. Дугаараа мэдээдсэн баха. Тэгээ би шинж нэг сүүлд харыг төрүүлсэн дугаараас саарладаг тэр хэргүй хоёрыг мэддэг байхгүй дугаараа. Тэгээд дугаараа нэг харцаа айдаг үү их их явагдсан чи би чамд үзүүлсэн хайг хэргүй байгаа зү. Тэгээд дугаараа сар гэдэг л дээ. Тэр эцэг нь болохоор юу штэ хулангийн юу мөлөөчтэй хэр. Тэгээ хулан гэдэг азарч юм болохоор ирээ зүйтэй нэг эцэгтэй азар байхгүй. Тэр чи одоо анход бол тэр хээр азарч юм бол хин авч ирсэн шүү дээ. Нэг хээр мэдсэн талааш өнөр үе. Хөлбөрөөс олж ирсэн. Тий. Баруун сумаас олж ирэхгүй юу? Баруун сумаа. Баруун сумаа. Тийм. Тэгээд тэнд гайг мөрөө байна гэж нэг хязааланд жил ирсэн. Тэгээд хязаалны дээр дагуу тавьж байгаадаас соёлын болдог жил нь энэ азар мазарн тавиад дүнжин гараад татаж байна. Тэгж байж байгаа. Сүүлд нь хоног бас өртөг мөнгө бодог хоёр ихээр бас өгөхгүй байж байгаа авч явах гэж ирсэн байхгүй. Тэнгүүд нь өөрөө аваад үлчихгүй болох. Тэгээд өвгөнтэй өөр натаж уулзсан юм яа. Тэгээд өвгөнтэй ярьж байхад бол өвгөн бол яг бандгаа дунд би явж гүд тавьсан, хол гүд тавьсан юм аа. Тэгээд нэг охин гараад бандгаа байлгаж явж ий гарахан гот нь яриад эхнийх нь охин гараад 20 жилийн нэр гот явсан. Сүүлд нь яг сонслоосон тэр бол гамаа тахах авчирсан азар. Чиглэл тийм үү? Тэг хулан гэ тий. Тэг хулан гэ тийм том гэлтэй азар байж гэсэн тийм ээ. Том гэжтэй сайхан л тийм. Ирээдүйн эцэг нэг эцэгтэй. Ирээдүйн нэг мэдүүс бүгд нэг эцэгтэй. Тий. Одоо тэр мэндээгийн алтан болтч нэг эцэгтэй азар байхгүй. Гэтэ бүрээд ихтэй нутгийн бүрээд ихтэй байхгүй энэ хилээ заадах. Тийм азар гэсэн. Хулан гэ 6 оны зураг байдаг чинь шиг гамаа дахиад харсан. Одоо тэрнтэй нэг эцэг нэгтэмэр тэр хулгастай эцэг нэгтэмэр гэдэг нь гамбаа өрхний гамбаа эднэс нэхэрмэр байсан. Тэр мөрөд бас яг тийм бас голоороо бүд хулгар ааштай. Тэр эрийн төлөвлөлт одоо энэ тэр хулгарын төлөв нэг юм байна. Одоо сүүл аюу харахад. Тий. Энэ харамч тийм шүү дээ. Энэ тийм сүрхсээр. Зөө. Тэр азраган тиймээс хараад хулгар цаасан тийм азар байсан. Ерөөс хоолнд хөдөлтгүүд. Энэ хараад тийм нэг дураацсан байлаа. Тэр хулан чи гой хавирган өрхтэй. Яг тийм. Яг гой хавиргатай нэг бүгд. Утаач ихтэй тийм азар гэсэн. Хүн харуул зүгээр тийм нутгийн ирлээ азар. Тийм гой тийм азар гэсэн. Тэр ер нь гэхдээ холон сүрхий азраг байсан мэн тий. Одоо энэ 8 хээр азраг байгаа шүү дээ. Төлөвд 3 4 төлөвнөөс бүс харагдаад байгаа шүү дээ. Тийм. Ер нь бол яг би тэг бодоход л бодож ирсэн. Тэр хулгарын эцэг бол бас Монголд нийцгээ сайн төлөлтэй азар байж байгаа. Тэгээ тэр чинь өөрөө даарч хөрөхгүй тэр чинь өв зүгээр бэлчээрээр орчдөг тийм азар гэсэн юм байна. Өөр энэ хилийн цаадах зүгээр нутгийн нэг тийм өрөөд гүүрнээс гарсан. Тэгээд тэр харыг батсан энэ бүдүүрээ бүр сайн дахих багтаа ийм ойрхон сүгт хоол мол хөдөлгөө юм чи энэ боддог гэсэн юм. Тэгин жил бас л их л өнгөнд явж үлээ шүү дээ. Явж илээс. Аа 10 дээр 10 тэгсэн тийм. 11 байна уу? 11 2-оор авчих шүү. Бас их сүрхий яваад ирлээ шүү. За өөр батгүй юу хийж байна? Өөр одоо онц юм ийсэм алдаг байна да. Тэгээд өөрсдөө жилээ бэлтчихсэн үү? Аян бэлтчихлээ байна. Ногоон дэжэл юм шиг гэж бэлтээ. Тэгээд би авч чадахгүй цаас. Орд ашигаа барьсан нөх. Барьсан. Тэгээд Шинэ хашаараад байшин бариад байгаа юм. тий. Байшин ч болсон. Бичээ юм гээд орны ажил жоохон юм бэлтчихсэн. Түүс нэг вантос байгалаа яагаад. Өөрөөс нэг вантос байгаасаа дахиад орд вантос байгаа. Үлчитэй хоёр талтай байдаг. Дэмбэх ирээс ер нь хөлс илбэгтэй дурсан. Илбэг. Тэр хулгарын төлөвд бүгд тийм. Айгуу билээ үзтээ. Тэгэнгүүтээ тархан явчихдаг. Юустай барьж марихгүй. Тармаа. Адэн үлээ. Эцэг нь юу лээ? Ирээн. Яг дээшээ явгод Стамбулд идвс чинь
бүгд өвөө нэгтэй тий. Тэр адаа нөгөө дээлцэх гэдүүсгээд ингээл явах юм билээ. Тэр хологрынхаа төлөв хэдэн 25 таа байсан гүнэр байд. Тэднийг цэвэр азгын тавиад энэ жилээс даарнаар 25 таа гүнэраас даарнаар гарч ирж илээ. 50 таа азгнууд юу нөхөд энд одоо Байгаа шүү дээ. зөндөө гоё. 4 5 таа байгаа шүү дээ. Хангируулын төлөв нэг алаг газар байгаа. Зүүн Хүмүүсд 16 гараг. Та харагддаг лөө. Шүтлээр Гамууж үс. тэр байна. Тэр нэг сагуурын хар байгаа. Нөгөө Эрдэнэт ганц үг нөгөө буурал ганц. Тий. Аа. Тэнцэн ганцхийн. Тэнцэн ганц. Ганцхийн хар. Шуус үсч 4 5 харагддаг тийм. За 3 байрыг да. Тэрийг дондод айд. Дуундад орж байгаа. 5 6 харагдсан юм шүү. Тэр сагуур нь хамгийн анх тавьсан тэр чинь. Хар гүний төлөв байхгүй нөгөө. Анггүй бод харыг анхны зүйл. Анхны төлөв. Тэр маань ганц өгтөн өөдөр нь байгаа л да. Тэр маань тэрийг би авчиргүй баралч байж байгаа. Тавьтаа зам байна. Батгууч одоо амар хоёр топ мундаг удамтай цэвэр азартай байсан нөгөө Галилео мөлөг шууд төлжлөө үжлөө тий. Тий, Галилегийн зүйл хээр азар, халзаа азар хоёр байна шүү дээ. Одоо энэ жил заармд байгаа. Энэ жил гарч байгаа. Энэ жил дагуу их хэмжин болж байгаа. Аа за. Тий. Ер нь жилээ явсан яг арай жоох ирсэн байна. Одон зүйл авчаад байгаа шүү дээ. Энэ жил ээр гарсан нь уйснаа та харин. Ойс аник зээлдийн орсон сүнгөдөө ойс найх тэр оролцож байгааг би хайцсан. Найх тэр яг би уралдаж мөрөлдөг шүү. Тэр араа бат үг ирэн одоо. Араа батар байж араа. Батгууч нөгөө халдсан чи араб өстэй. Тий. Тэрний чинь төлөвлөрөө сайн юм аа. Энэ жил $1000 нэг байц харагдсан тий. Тий, $1000. Тэр чинь юу гэдэг тамирын халзаа азарганы ээжээс гарсан юм дээ тий. Айл тамирын ялцсан. Уустай харагддаг. Тий. Тэр чинь ээж нь батгууд байгаа шүү дээ. Тэрийг эзэн авсан. Ой, тийчгүй ихтэй авчирсан. Тэр чи Юурагийн Наранбаатарын уу? Тий. Тий. Тэр чи яагаад авчирсан яасан бэ авчирсан гэх юм бол тэр жил манай нэг Сүхбаатар нэг Сүхбай гэдэг Андар Сүхбай гэдэг манай найз тэр одоо Наамбай Самрын алсын өмгөө эзэн чинь Наамбай гэдэг байгаа шүү дээ. Хар Наамбай гэдэг. Юурагийн Наранбаатар. Наранбаатар. Наамбай гэдэг чинь найзууд ахгүй юу. Тэгээ байжангууд тэр Тамирын алсны чинь дүүг үг. Манай Сүхбай аймгийн өөрийнхөө аймагт хоёр аймагтыг халзаа азарганд тавиад нэг хөрөг он гарахгүй юу. Тэрийг над бэлгэнд өгсөн. Манай хүүд өгсөн шанцтай. Шанцтай. Тэгээ тэр жил нэг даа Монгол даа нэг 6 байцтай. Аймаг явдаг. Тий. Тэгээ харгисан бол ингээд дээгүүр харагдаж шүү тэр. 3 сар чаа. Тэнгүүд зүүн үсч төрүүлсэн шүү дээ. Хоржилоо агаа удмын хорны минь алтан тал нутагт 10 будаа мэт цацагдаг олон урдан даагнууд гарааныхаа төхөөр хэмжин дээр дөнгөж эргэж байгаа мөчийг харууллаа. За өнөөдрийн урдан даагны уралдааны үзүүр дээр Говьстай аймгийн Шарах сумын уяач, Хадваасангийн Матэртний зээрдэг, Төв аймгийн Алтан мулаг сумын уяач, Батмунгийн Матгуугийн зээрдэг хоёр гарч ирлээ. За энэ наадлаар улаан хувцастай хүүхэдтэй Монгол жижигхэн уран даагууд Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын уяач, Шарын Сүхөчрийн унган атуу Төв аймгийн Алтан мулаг сумын уяач, Батгуугийн зээрдэг байна. Монгол улсын додмонд уяач Матэртний Хадваасангийн Матэртний ордон хүрэн дааг өнөөдрийн урдан даагны уралдааны аман хүзүүн дээр Төв аймгийн Алтан мулаг сумын Батмунгийн Матгуу гэж өвөө аав нь Алтан мулгийн хөлт намсраа гэж улсын баяр нааданд 10-аар мөн ч олон мөр оруулсан ийм одоо хүн байдаг да. За энэ бол одоо Монгол дааг байна. За Хөнгөрийн хоёр дааг Баянгор аймгийн Богд сумын уяач Гамболдын хулдааг Говьстай аймгийн Шарах сумын уяач Тодмондоо уяач Батэртний одоо хурдан хээр дааг зээр дааг гэсэн хоёр дааг ард нь Алтан мулгийн Батгуугийн хүрэн дааг Батмунгийн Матгуу алтар заяач хүрэн дааг өнгөрсөн жилийн дөрөв баяр нааданд Монгол хүрэн алдсан соёлон айраг турдлуулсан дөрөв турдлуулсан цаад алт нь 630 номертой Заабрын Батбаярын хулдааг 608 номертой хар дааг танихгүй дааг байна. За цаадлын хоёр дааг нь өшөө үлгэж тун магадгүйгээр орж явах шиг байна. За гарсан цагаас гэж урдсан Төв аймгийн Сэргэн сумын Тодмондоо байж бас Ононгийн Батүлгийн уйсан Төв аймгийн Эрдэнэ сантын Өлзийн урдгийн завдар дааг Төв аймгийн Алтан мулаг сумын Батгуугийн хүрэн дааг. За 272 номертой хээр дааг орлоо. Үндэсний өв соёлыг дэмжигч MB Beer Plus. Тэр чинь тэр хүрэн даах. За. Тэнгүүд тэр чинь болохоор тэрний их нь болохоор тэр Тамирын халдсны чинь дүүг байхгүй юу. Тэнгүүд би чинь Наамбагаас очиж тэрийг давхингууд имийг нь чи тавьчихгүй юу. Тэгээд энэ жилийн тэр нөгөө энэ жилийн аймагт ирлээс даган зургаалдаг нэг зээрдэн шүү дээ. Тэр чинь болохоор тэр Тамирын халдсны сохиндоос гарсан юм. Зөө. Тамирын халдсан азаргных нь биш ээж их нь. Тэрний чинь хамааралтаас хилдэггүй байгаа шүү дээ. Шанцөрний ээж ч гэсэн байгаа шүү дээ. Тэр сайхан хаттай шүү дээ. Тэр чи одоо нөгөө манай нөгөө Мухтари нөгөө бормор зэрний. Тий, ээжийнх нь унгаа эзэн шүү дээ. Наамбач юу сайн хаттай шүү дээ. Энэ бол Мухтарын борын их чинь тэдний хад уних тий. тэрний шин
тэр терминал ээж шин тэр халзаараа юунд тавиад тэр жилийн мянгад даа өссөн шүү дээ. Энэ жил бас байцсан гурлахгүй. Цусны ялгаар нь арчуун байх ихнэсний мөрөнд дээр. За энэ дээр бол яг өөрийн биеийг үзэхэд бол үзээд ингээ байхад бол ер нь бол ихтэй бас нэг үнэхээр сайн төрсөн 25 тамаар л ихээс 50 тамаар нь 25 тамаар чирэгдээд ч тэр юм байна. Яг үзүүл дээр очиод нэг задрах үед 25 тамаар нь цаана бол дээд хурдаар яваад нөгөө 50 тамаар нь ч жоохон нөөцтэй хангаараа тэгээ тийм ээ. Яг үзүүл дээр очиод задрахаар задарч чадахгүй. Жон цусны ялгаараас гарч байгаа тийм. Бас ер нь бас тэгж бодсон болгоныг бас ерөнхийдөө бас нэг жижигхэн хоолны хөдлөлд мартах нь орцсон л та. Тэгээд тэгж хазахтаа байгаа. Тэгээд би билгийн хөрмөр дариулах бас яг үзүүр дээр бас нэг хөдөлж болно шүү тийм үү? Тийм билээ тий. Тэгэхэд бас нөгөөх нь 50 тамаар тийм үү? Өөрөө 25 таа цаанаас стейт уртаа хийгээл явах байхгүй. Тэгэхээр бас яг том наадам дээр бас 25 тамаар бол ялчгүй чирэгдэн л дээ. За тэгээд одоо энэ бидний нэвтрүүлэг үзэж байгаа залуучууд, адуумал, морьмал үржүүлэх сонирхолтой залуучуудад ер нь юу гэж зөвлөмөр вэ? За саяныхаа үгийг хэлмээр байна уу? Өөр ямар байна? Адуу үржүүлэхэд ер нь юу голж анхаармаар байна? Би одоо тэгээд актер тэгээ мэдэх юм ч юу байх вэ? Тэрнээс энэхээ яг бас залуучууд хэлэх юм хамгийн гол нь бас одоо мянган савьяаш байгаа ч бас материал хэрэгтэй. Тий, ер нь сайн дуу. Тий, ер нь өөрөө сайн дуу гаргаж ирдэг юм уу тийм ээ? Одоо мөнгөтэй хүмүүс бол саймаар хөдөлж авдаг юм уу тийм ээ? Материалтай байж ижил сайн урднохээс энэ сайн үеийн инлээ гэх тийм ээ. Тэр бодомоор уралдаад гарч ирэхгүй л дээ. Тэгэхээр одоо яг сайхан миний доод үеийн залуучууд ихэд бол өөрсдөө сайхан үржүүлэг хийгээ тийм ээ. Сайн материалтай байх юм бол морин дуртай болоод материалаа бэлдээ гэсэн үг юм шүү. Тэгжээд сүлд нь уяхаа бодохгүй бол материалыг өжиж 1000 уяах гэх тийм ээ. Савьяаш яваад бабиад 1000 савьяаш яваад материал модоо аваад байхгүй шүү. Сүлд нь дэмбэ тэр миний тэр хөвгтөд бас санаа нэгтэй байж би л ингэж бод. Ер нь бол яг хүн одоо ингээд бас нэг одоо бэлтгэл модоо бүх одоо манай санжаа авах хийх юм л да өөрөөс санжаа эднээс шаардаас дөнгөө найз бэлтгэл модоо хамаагүй барилдахлаа батгүй хүний зүрх бүхнүүдтэй гэдэг. Тиймээс би бас ингэж бодох. Одоо энэ уяачнаар хүртэл одоо ингээд жоох материал модоо юмар 2-3 жил оролдоод ингээд уралдаад хоцроод байна шүү дээ. Том уяач байсан. Тэгсэн ч гэсэн хүн чинь өөрийнхөө барилгаас гардыг юм шиг. Би бол тэгж боддог юм. Оо ингээд тийм ээ. Бас нэг хүний уяараа харах ч юм уу те. Оо энэ одоо яаж өөр нэг л болтой муу юм ингээд өөрөх нь хамаг санаар уяад нөгөөдгөнд хангуй болох чинь миний болохгүй гэж бодох. Өөрийнхөө нэг өөр нэг ихтгэлтэй байсан юмнасаа бас гараад те. Дөнгөтэй яг нөгөө мөрч үнэхээр бас чинээдэн тулд уйчаад байдаг. Тэгэхэд нөгөө хэд нь бас илүү тавьтай илүү материалтай мөрөөр уралдаад ахаас хүн бас нэг жил хугацаа 2 жил 3 дахь жилээс авах хүн чинь бас уяаш хүн ч гэсэн өөрийнхөө бас барилаас бас жоохон төөрдөг байх. Би бол тэгж боддог. Тэгээд бас ер нь бол бас тэгж боддог үндснээс бас ямар ч байсан сайн гүтэй бай, сайн азархтай байх юм бол оролцож болох байх гэх юм бас өөрийнхөө бас үржил хийгээл. Үндэсний өв соёлыг дэмжигч Horsepower Sydney. Австрал Zycan тарайн найрлаганда PPS, глюкозамин, гликан агуулсан уяамарны үений өрөвсөл, зөөлөн эдийн гэмтлийг эмчлэх, урьдчилан сэргийлэх, хөлийг доголохоос хамгаалах сонгомл үйлдэлтэй Америк адеквин тариатай ижил үйлчилгээтэй бүтээгдэхүүн. Тэгэл одоо ер нь үржлийн юу яаж нөхө? За 2 3 цэвэр азрахтай сайн монгол гүн тавьж 50 дарааж ирж байна те. Одоо нөгөө 50 ч нахад азраг болоод яхахаар тэр 50-д 2 50 хооронд мөргүүлэх одоо даалсын зорилго гэсэн үг шүү дээ. 2 50-д хооронд мөргүүлэх үү ойлсол доош нь тусантай дахиад дээш нь татах юм уу яах вэ? Тэгээ одоо тэртээ тэрэнгүү 25 мар зэрэг одоо ингэ чирэгдээд байгаа юм чи буцаагаад доош нь татах хэрэг байгаа юм байна. Би л бод ер нь бол яг нэг актер доош дуулах бодохгүй л 50 мөргөлдүүлжлээ л та. Сайхан 50 жил мөргөлдүүлээд болвол зарим дээш нь татаа 75 таа болгож аваа тийм ээ. Өөр сонголтанд нь оролдоод. Тэгээ энэ яг нэг юу бас нэг энэ адуумлаа нэг уралдах нэг дөрмийн талтай гарчулах учир байна л да. Энэ жилийн улсын наадам бол бас харин харьцангуй уламжийн хэмжиж яриад тэгээ яачлаа. Тэгээд энэ бүс мөсийн наадамд зарим нь бас болж өгөхгүй одоо хаашаа ч юм тэгэл. Тэгээ ер нь бол ямар ч тохиолдолд үржлээ хийж лсэн л дээр л дээ. А тэгээ яг үржил дээр хүн хүний санаа өөр л дээ. Би одоо жишээлбэл бас нэг учиргүй одоо нэг том болгоод чи яах вэ гэж боддоо. Одоо би бол хөдөө бас нэг энэ одоо мань адууг үржүүлэхээс гадна байгальчин тэр адууг байх эсэх бус асуудлыг шийддэг болохоор адуугаа айлуулахаар одоо би бол нэг сэрүүний дундч өндрийг метр 50-аас адууны дундч өндөр метр 50-аас илүү гарахгүй зүгээр гэж боддог байхгүй адууны одоо жишээлбэл бас нэг тийм тэгээд ер нь байгаль
Юу юм хийх юм бэ? Одоо ингээд бас Монголын нөхцөлч харьцангуй хол оролтон тийм ээ. Тэгэхээр дээш нэг татаад бүр их том болохоор одоо бас хүмүүс бас буруу ойлгоод ашиглана л да. Зарим бүр ингээд том болгоод ирнэ шүү дээ. Тусан дээш тусмаа алах харж юм шиг тийм одоо хурдан болно гэж бодлоо. Бүү юм шиг байна. Энэ чинь яг багтаа бол хурдан байх магадaltaй шүү дээ. Даага маганда. Өдрүүд ихээр тэр том биеийг тийм хол авч явхад бас дээш бас тийм ээ. Хөл гарan дийлэхгүй бол. Ер нь бол хүндрэлт нь нотолцоод байгаа шүү дээ. Одоо жишээлбэл 1923 онд рекорд одоо хамгийн хурдтай одоо 1000 м дурлалт хамгийн өндөр цагийг үзүүлсэн адуу 1973 онд секретараа тавьчихсан тэрээс хойш одоо эвдэггүй л шүү. Тэгэхээр яг зүгээр адууны хурдыг бол өндөр болгох гэхээсээ илүү энэ байгальдаа тохирсон Монгол уламжлалт уралдаанд тохирсон үржил хийх боломж байгаа л да бид нарт тэгж үржүүлээ л гэж одоо. Таны докторийн юу чинь юу гэсэн үг тэглээ? Гэхдээ миний юу ч яах вэ зүгээр энэ Монголын уламжлалт хурдан адууны хэв шинжийг. Гэхдээ яг тэр чинь бол би миний үйлдвэрлэлд өгсөн зөвлөмж өгөхгүй юу. Одоо би яг нэг эрдэмтэн зэрэг эрдмийн ажил хийсэн хүн эрдэмтэн ажил хийх гэсэн өөрийнхөө хийсэн ажлыг олон эрдэмтдийн өмнө хамгаална гэсэн үг шүү дээ. Тэрэнд яг одоо үндэсний уламжлалт хурдан адууны хэв шинжийг хадгалсан. Яг миний тэр үйлдвэрлэлд одоо энэ хүмүүст одоо ингэж хэлж өгж байгаа тайлбарлах гэсэн үг шүү дээ. Хийсэн ажлынхаа сүүлд үндэсний уламжлалт хурдан Монгол адууны хэв шинжийг хадгалсан гэж байгаа. Яг Монгол адууны хэв шинжтэй одоо тэр чинь бидний одоо морь шинжих олон янзын шинжээс арслан одоо чонон, хандгаа, туулаа гэл тэр болгоныг хадгалсан. Тэгээд жилд 2-3 удаа 20 км-с дээш зайд уралдахад одоо тэр ачааллыг даах хуц дөрвөн мөчтэй одоо жишээлбэл нэг жилд 3 уралдчихад хөрхөн бас нэг үе гайгүй хөл гарна гайгүй болох юутай. Тэгээд 20 км ирж очиход хоолой тогтоох чадвартай. Дээрэс нь төрмөл уралдах сэтгэл буюу инстинкттэй. Тэгээд бидний Монгол уламжлалт малгайны одоо бэлчээрийн малгайг одоо даах чадвартай. Одоо юугаар ярих юм бол нэг үлгэрийн адуул бий болох гэдэг шүү дээ. Ер нь бол тийм л адууг бий болох зорилго тавьсан байхгүй. Одоо энэ миний үйлдвэрлэлд өгч үзэж буюу би одоо ийм зорилгоор энэ адууг хуржүүлсэн. Одоо энэ тодорхой хэлэх юм бол их учиргүй өндөр байх хэрэггүй байна. Тодорхой хэмжээний хурдан хадгалж чаддаг байх хэрэгтэй байна. Хуралдах хэрэгтэй байна гэл тийм л одоо үржил одоо би Батгуугийн үржил дээр ч гэсэн бусдад үржлэж байгаа улсууд дээр ч гэсэн нэмээд иймэрхүү юм ярмаар идэв. Ер нь учиргүй бол тусын өндөр болгосноос учиргүй хурдан бол болохгүй. Тэрийг дэлхийн нийт харуулчаад хахад бид нар тэрийн юм шиг дахиад өндөр болгох гээд хурдан болгох гээд байна гэдэг бол бас дэмий маа л гэж хэлээд байгаа байхгүй. Тэрнийхэн үржлээс 75 таа дунд гарч ирсэн үү? Цөөхөн бараг л баг тийм. Бараг 75 татаагүй байх. Энэ жилийн би нэг юу хараад энэ жилийн усын наадмын дээд насанд ингээд харахад би хоёулынгийн мэд хоёулынгийнхэн төлөйг үжис азамны төлөв амууд төрөөр явж байгаа л та. Зоригийн хангируулыг төлөйг би 1000 цаг төлөвлөж ирсэн тийм. Сагуурын төлөйг би 1000 улсмас дарагдуулж ирсэн. Энэ хоёулынгийнхэн төлөв жил ирлилийн дээд түрүү амууд төрөж байгаа байхгүй. Тэгэхээр би яг бас ингээд бас би ч учиргүй одоохондоо яг 75 цөөхөн л байна л та. Тэгээ ер нь лайф юу гэж бүгдийг 75 болгоо тийм ээ. Бас тий чинь бас бичээдээ яахгүй юм. Тэгээ харж байхад бас тэр хоёрыг бас бодохоор бас бодож ирсэн аахгүй. Жохон бас нэг таны хэлсэн шүү дээ бас ингээд яг хуу Монголын тод уралдахад бас тийм ээ хөл гар бүх тийм шүү дээ. Тийм юу байна. Энэ хоёрыг хоёулаа бас дэрэндөр 75 таа. Болно хамаагүй шүү дээ. Одоо бидний нөгөө шаардлагыг хангаж явуулна шүү дээ. Одоо тэр бас арай нэг сайн гэхдээ яг хүмүүс бас нэг юм ойлгоод байна шүү дээ. 75 дээс тусын дээшлийг тусмаа сайн боломж ялгаад байна да. Тэгэхээр тэр чинь бас тиймээс хэлж байна л да. Бас тэр чинь бас мэдээж удан байх хэрэгтэй. Тийм үстэй. Тийм. Заавалч би бол бодохдоо бол энэ талд нэг талд нь бол тэр одоо 75 болж байгаа талд чинь 50 хүний их заавал сайн байх хэрэгтэй бодоод байна. Тийм ээ. Тэгжин тэр 75 сайн болохгүй. Тэгвэл автомат ямар ч хамаагүй 75 болгоод гэж яах гэж байхгүй байхгүй. Тэгэхээр эмээ бол заавал тийм ээ. Одоо бас дайректсэн ч үгүй юм уу? Тийм гаргасан сайн байх хэрэгтэй байна гэж. Одоо энэ хамгаалалтыг бороо чинь их нь болохоор нөгөө харгүй шүү дээ тийм ээ. Энэ жил үү? Тий нөгөө хатаахын бороо эмээ нь харгүй юу? Би бол тэрийг бол гэхдээ ихийг нь сайн мэдэхгүй. Ихийг нь их нь сагуурын төл. Сагуурын төл. Сагуурын төл их нь. Их нь сагуурын төл. Эцэг нөгөө тармил бороо гэсэн үг.
би бол тэр чинь яхаа үнний ойлголтоор бол намайг яаж яхаа ер нь ихийг нь би мэднэ. Сагуурын төл за их нь 75 таг байсан хаа тийч томгүй байсан. Тэрийг одоо нэг хатлагын одоо нэг мөнгөнгөө бол харгүй шүү дээ. Харгууны одоо миний тэр одоо надад хараад байгаа шүү дээ. Тэрний дээдлд нэг тармин боргээд нэг дамбагийн бормор тавиад гарсан шүү дээ. Тэр нь тавиад гарсан баг 75 таг. А эцэг нь бол ангир юу биш яах. Сагуур биш. Тармил юм уу? Ихийнх нь эцэг сагуур. Тий, ихийнх нь эцэг тий. Өөрөө тармилын төлөв юм байна те. Тий, өөрөө тармилын төлөв. Тармилч өөрөө харапан тавтай азрах шүү дээ. Харапан тавтай зүүн бүс тэр жилийн байх яаж хахад 16 онд төрүүлээд дээ. эглэл донд сонгол. Таны стаа эглэл таны хээрч эглэлдээ амьдсан баг. Тийм. Сэнтид үү? Тийм. Тэгэхэд төрүүлдэг болчихсон. Тэрийг дунд одоо 75 таггүй тавьсан. Бараг цэвэргүү тавьсан юм. Сагуурдыг цэвэргүү тавиад тэрний их хавар алзангүй гарсан баг шүү. Цэвэргүү гэсэн тий. Тэгэж болсон. Тэгээ англи араб мөргөд орсон. Тэнгүүд одоо энэ зэрэгийн том хээрмэр улсын төрлийн зүүн бүс одоо амар төрөл хээрмэр шүү. Энд чинь болохоор арабын тавьтай бүг бөмбөг гэж тавьдаг би сайн мэднэ л. Тэгэхээр тэрний имээ бол сайнгүй байсан. Тийм мэлхий шиг тийм нэг ухаагүй байсан. Сүхбаатарын гаралтай. Манай аюуш маюуш бичиж ирсэн байхгүй. Тэрийг дөрөв арабдаа тавиад бөмбөг гэж чинь араб би тэр жилдээ дүнжин гаралтныг Максимус үү тэр хээр. Тийм Максимус. Дүнжин гаралтныг зээл соёлон тавлуулаад говьлтж төрүүлсэн шүү дээ. Зээл соёл. Хаврын бүстөө. Дүнжин гаралт. Тэг яг нөгөө говь. Гэрлэхэн одоо уусын гадаагийн нөгөө бормортой шилцөө. тийм бормор тийм. Тэгэхэд дүнжээ гараад харагдсан шүү дээ. Тийм тавлын зээл. Тий. Гэрлэхэн сарлаг төрүүлээд дээ. Ачингийн сар. Тийм. Одоо тэр Засгааны ор тий. Тэгэхэд тэр тавлын говь төрүүлдэг зээл биш дээ. Тэрний төрсөн ихчгүй эцэг солигдоогүй. Төрсөн ихчгүйг хангируул тавиад энэ галтар марсан байхгүй. Зөв. Максимус тэр нэг ухаагүй тавиад тэгээ хин гарангууд бөмбөг гэж гараад тэрийг болохоор хангируул тавиад энэ юу гарсан. Тэгэхээр бас их имээс 75 та тусам дэртэй. Тэгэхээр бас миний яриад байгаа нь бас заавал имийн сайн байх хэрэгтэй. Бас энэ хөндлөлт харуулдаг юм л та. Тэг ямар ч мэдээж зур энэ адаахын боржил өнгөрсөн жил 3 уралдсан тий. Энэ жил одоо 2 уралдсан уу? Тий. Чи тэгээд энэс чи бас нэг дүүн энэ зоргогийн галтар мөрний чинь дүүн бас тэр жил би 1000 доллар ам үзүүлгээд майкгийн бордоор төлүүлээстэй. Охин бор даагуу. Тий. Тэгээд энэ зээлдэг ам үзүүлсэн шүү дээ. Тий. Доронтод болдог. Тий. Тэгээд тэр жил бас гурвалдаг. Тэр зээл даах чинь мөн энэний галтар мөрний төрсөн дүүн ахгүй ч гэсэн. 75 тавь тий. Тэгэхээр бас Монгол сайн тус бол заавал их талд нь бас. Тий. Заавал байх хэрэгтэй. Ер нь тэгээ сайн юм гэдэг л сайн байх хэрэгтэй шүү дээ. Гэсэн үг шүү дээ ер нь. Тэгэл. Тэгэхээр автоматар заавал ингээд тусыг дээшлүүлээл тийм ээ. Ингээл ах ордлож байхгүй л дээ. Тэгээ бас 75 таа бас гоё монголчууд бас айтайхан 50 таа одоо 25 таа дэж дөрж байгаа атомос байна тий. Энэ жилийн нэг улс дайраад хязгаарлал морч 75 таа гэж тахаа. Тий. Тавлчлуу. Дөрвөлдөг. Дэмбэрлийн дээр. Тэгээ нөгөө юуны говалтай. Тэрний ч хязгаарлал юу ч бас тийм юм билээ ш бас 75 таа. Юу нэг одоо ингээ үржүүлэг хийхээр суурин хашаа дотроо хийх дээр вэ нүү тал одоо ингээ тийм адуун дээр очиж хийсэн дээр юм бэ нүү юу юм. Яаж чамд юу мэдэрч чинь энэ дээр. Ер нь бол яг миний бодлоор одоо гүү мө хээл авахтаа бол хөдөөгөрөө дээр юм шиг байна. Одоо Монгол гүү бэлчээрээр авал хээл авах. Түүнээс гашаал одоо ингээд нөгөө төдийн адууны гүнээс нэгдүгээр стресстэй л тийм ээ. Ингэж ингээд өнгөтэй энд бас тэжээл мижээл тасахгүй гэхээр бас гүү бас хээл авахгүй юм шиг байна. Адуугаар бол амархан хээл аваад гэж миний бодлоор Монгол юу бол Монгол гүү бол бас ингээд юм. Адуугаараа байх юм бол стресс болтой. Тэрнээс ингээд хүчээр авчираад одоо тэжээж байгаа л чөдөрлөө царвдаал гişүүлээд шүү дээ. Тэгэхээр бол бас авахгүй байх магадлал нэмэх өндөр юм байна. Тийм мэдээж бэлчээр ятууч бэлчээрээр явдаг юм чинь бэлчээртэй л үйл илүү дээ шүү дээ. Яг л нэг юм уу хоёр азаргыг аргалаад тэгэл бэлчээр дээр нь маллахаас өөр авах. Тийм ер нь бол азаргаа сайн маллаад тийм бэлчээрээр гүнээр байлах юм бол ер нь бас хэл авах магадлал маш өндөр юм. Тэрнээс азарны аяыг хараад баахангүй авчиж ирээд энд яах юм бол янз бүрээр үзлээ шүү дээ. Монгол гүш болдгоо мөө. Дийлэнх нь тэгээд энэ бас нэг хавар авдаг тарах хүч авахгүй тэгээд сайхан тэр тамирлаагүй ээжэж бас зарим нь хээл авахгүй тэгээ хээл хайчин гэл энэ ногоото ногоогүй газар байхаар ч сайхан тарган байж байгаа тэр юун дээр явал азаргаа аргалаа тэгээд нэг явал энэ бас ингэдэг талбарууд юм байна. Одоо яг мэдэн ганц нэг тэжээгээд таргаа орчих шүү дээ. Суваг үнэ. Усан даахтай үнэ. Тэнгүүд одоо манай Монголын хүүтэн шүү дээ.
хавар одоо нэг эрт одоо 3 сарын 20 мордоор ингээд чим гიშгүүлж штэ. Азар ингээд 3 нар гიშгүүлж хэл авчиж байна. Тий. Энэ авчиж байна. Тэнгүүтээ тэр одоо ингээд өвөж хэл авсан байж байгаа хэл жижиг мэж тараа штэ. Тэнгүүтээ буцаагаад хүүтэн усмаас суугаад ингээд байгаа штэ. Тэнгүүт буцаагаад урсчих юм зал байна уу? Өстой мэдэхгүй. Тэрийг л өстой мэдэхгүй. Би нэг 2 ч бас үтсэн байхгүй бас. Яг бас арай их дунаглуудад бас 1000 зангад оролдоод бас оймонд хүрсэн. Өнөөс илүү гарцсан байж магадгүй гэдэг гэсэн. Хэл авцсан бүр гоё болсон юм аа. Хэл авах чадвар тараглаад мэддэг гоё болоод бүр гоё болсон. Тэгээд ирсэн сүүлдээ нэг хоёр нэг сонин болоод нэг муухай болоод нэг. Бүгд эргэж нэг өгөн чинь азар руу чинь бүсөөгөөд авах. Яа тийм болоо гэж үзсэн. Нөгөө нэг үз байхгүй юм даа. Тэнгүүд тийм буцаагаад хавраас авах гэж таа нэг шиг авсан. Би бас тэгээд бас бодчих хийцгийг авах. Тэгэхээр бол хотлол юм хэцүү гэдэг юм байна даа. Бас нөгөө айхтар дулаураг хүүдэн байхад бас гიშгүүлээд нэг хэл аваад хүүд усаар услахаар бас танд жижиг болохоор анхуу эмчнэр л хийх юм байна. Чти биш тахаа гэж. Би бас тэгдэг байж магадгүй гэдэг үзсэн. Хоёр ч үтгсэн бас. Тийм тэгээд тодорхой хугацааны дараа гүн орооч 14 хоногтой эргэл орох хэрэгтэй л доо. Тэгэл яг одоо тэгж хэрэг урсч барьдаг бол одоо өөр арга хэмжээ авч имтэрэ хэрэгэлдэг юм уу гэдэг. Тэгэхээр юм шиг үлээ. Уул бэлтгэл өгөхгүй бол тий. Тэгэхээр яг Монголын Монгол хүн сурсан заавал өөрсдөө хавар мавар дулаа орж марч ийж тэр нь бас. Тэгээ яхаар гэж. Үнэхээр одоо тэгээ хэл авалчих бол маш их тордлого хэрэгтэй шүү дээ. Ус мусын ядаж бүлээн ус болох гэнэ шүү дээ. Дараалах байх хэрэгтэй байна. Тэ? Өөрөлдөө Монгол хүн хэцүү шүү дээ. Одоо ингээд хашаанд ороогүй Монгол хүн чинь өвл оруулаад хэрэглээч тийм. Тийм. Солилцсон гүн бол гайгүй тийм. Сураагүй дулаан бичээд хийхлээр нам бөмбөг төлрөөд л байгаад байна. Тийм тэгээ бас болохгүй. Ширхтж барина юм чинь янз янзын юм чинь. Адууны үйлчил бас нэг тиймч зоргороо яачдаг амарч ажил биш л. Тэгээ хүн бол одоо бараг газаргүй нийлүүлээд олоо ичиж байгаа юм. Тэгээд зөндөө кинонд татраас зөндөө мөнгөтэй болоод байна гэдэг шиг. Тийм аргатай. Би кинонд гараад ирсэн. Тэгээд атагаа босцоод мөнгөтэй болоод байна гэдэг. Тэгээд нөгөө хоёр хашин шиг жижигээс өгдөө. Тийм аргатай биш тийм тэгээд тийм ээ. Тийм нуус. Мал болоод уралдлаа бас олон юм олон хишгийг тоолж ирсэн. Тэгэлгүй байх. За тэгээ Батхуугаас асууя да. За чиний үдсэн одоо морь усан цагаас хойш эсвэл ухаан орсон цагаас хойш эсвэл одоо морин дуртай усан цагаас хойш ер нь манай Монголын хамгийн сайхан бөгөөд хурдан их насны морь азраг хоёр. Яг нь ер нь л өөрийн нүдээр харсан гэж харсан ч байж болно. Ер нь тэгэл одоо зургийн хөргийг үдсэн ч байж болно. Үлгэр домгийн сонссон ч байж болно шүү дээ. Одоо жишээлбэл тэгээ хүний нүдэнд харагтал ярьдаг хүн биш шүү дээ. Одоо дугаараа сав ийм азраг одоо ингэж төрүүллээ гэл тэгвэл төрүүлжсэн гэж болно шүү дээ. Эсвэл өөрөө харсан. Яг өөрийнхөө нүдээр л яг харсан морь гэх юм бол ер нь яг тэр үеж яг бас нэг сүржил мөржиг хүүхдч байсан. Тэгээд бас ийм хордон морьтой болох юмсан гэсэн бүрээдж ийсэн ингээд харж ийсэн бол би нэг оноохын хээрмэрийг адуунд байх харж ийсэн. Энэ хэл нэг ер нь бол авраг морь харж ийсэн хоёр юм тийм. Тэр үеч ч одоо актер морь бол одоо шинжиж мэж тийм биш мэдэхгүй. Ер нь бол яг тухайд харж байхад бол оноохын хээрмэрийг бол авраг морь энэ мэдээ болсон. Тэрс одоо Монгол хэмээр 100 жилийн төрх сайхан морь зар гэж ярьдаг. Тэр мөрийг хараагүй болохоор мэдэхгүй л. Ер нь бичлэг харж байсан. Яг өдөр харсан морь оноохын хэмээрийг нэг урд бахангаан зэн хойд байсан юм аа. Тэгээд нэг дунд нэж тайлбар. Азраг одоо яг өдөр харсан азраг гэвэл би одоо даваагаа цолмоо алтрыг ер нь бол өдөр харж исэн. Ер нь үлдээд байж байгаа. Ер нь нэг цолмоо алтар бол нүд байгаа өөрийнх нь тийм ээ. Өөр нэг дээлдэг гэсэн шиг л уян уяндаа зогсож байгаа нэг. Дураараа тий. Өөр даваа холмоо алтар бас аргагүй нэг аймаг заах гэсэн. Өөр нэг ингээд яавал яачихсан юм бэ? Холмоо алтар яг тийм тийм заах гэсэн. Тэс алан тартаа. Юу нэг санаад үлдсэн тийм их бат тэгвэл энэ хоёр боддог. Таны улсын 90 жилийн төрүүлдэг хээрмөр нь ямар хавар байсан хаа? Тэр хээрмөр ер нь бол яг тийм авраг мөр бол биш шүү дээ. Яг тэр хээрмөр нэг авраг ганцхан толгой байсан. Өөртөө нэг толгой томцсон, толгойтой байсан. Тэгээд ер нь дэмдээ тэгээд тэр нэг соолоод тогтох чадвар амар тиймэрсэн. Тэр чи одоо нэг хүн харахад бол тэр хээрмөрийг чинь хараад жоох хүмүүс, айгүй жоох хүмүүс хэлбэрч. Ер нь бол тийм төмбөр хавихтай, хавирмын талаа сайтай. Ер нь хоол нь хөдөлгөөн юм шүү.
Тэр чинь л одоо их давуу тал шүү дээ. Ер нь бол Одоо ялангуяа өдөөс хойш морддог энэ юм. би ямар сандад тухайн үед тэр үеч чинь бас нэг одоо бол бас гашилж мишэлдаад тийм шүү дээ. Морилон хоол хөдөлгөхгүйгээд болж өгөл хөдлөхгүй морд байж байгаа нь болчих гал тийм ээ. Тэгэхээр тэр өглөө чинь би тийм ямар сандад гэж тэр нэг хоолнд хөдөлдөг юм шиг надад өглөө нь хөсөлж байсан. Одоо бол тийм бас барахтан хөсөлөхгүй шүү дээ. Тэгэхээр хамгийн гол нь тийм амар хооллохтой юм. Монголын үндэсний соёл урд морины уралдааныг дэмжигч Монгол Од компани. Их хайрхны өвөр нүнжиг эрүүл байгалийн сэрүүн сэжүүрт баригдах жаргалан тоонд цогцлбор хотхон. Монголын үндэсний соёл морин уралдааныг дэмжигч жаргалан тоонд цогцлбор хотхон. Тэр ер нь яаж исэн мөр юусэн урд нь? Тэр бол анх ирэхдээ бол янз бүрээр яриад Эрдэнэ цагаан дээр цэрэг унжсэн юм ингээд янз бүрээр ярьчихсэн. Анх дуяах тэр ирсэн мөр шүү дээ. Яа цаа. Бүр анх дуяах ирээд уйгдсан. Тэр дуяах Эрдэнэ цагааны мөр төгсөөр оруулж ирсэн шүү дээ. Тэр юугаар Эрдэнэ цагааны хоёрт холбоотой эдний галахын шийдэл. Шийдэл тэгсэн. Тэгээ дуяах тэр хоёр хэрмэр ирсэн баггүй юу? Тэр хэрмэрч. Тэгж байжгаад нэг тэр Сүхбаатарын хин гэдэг тэр нэрийг мэдэхгүй байна. Тэр авчиж болно. Тэрний задуугаас авчиж хүүхд юм хэлээ. Нэг хүүхдээс авчиж ирээд уралдаа. Тэндээ бас яг орон нутгтаа бол сүүлд нь би нөгөө мөрчин яах тийм нөгөө нэг өрнө удмын бодлоо явахгүй гэдэг чинь яах. Тэгээд тавхаад тэгээд Монгол даяар мэдэх юм чинь сүүлд нь тэр хүүхдэд холбогдсон байхгүй. Тэгсэн чинь тэр хүүхд тэгэхээр Сүхбаатарын гаралтай. Бархаславг тийм Сүхбаатарын гаралтай. Саяхан үлдэнд холбогдсон ба. Хэмээн гүшөө цагаан хэлдэг юм гэж байгаа гэж хэлжсэн. Тэгсэн бас аав нь Сүхбаатарын гаралтай. Ээж нь Эрдэнэ цагаан юм. Тэгээ аав нь өнгөрөөд Эрдэнэ цагаан руу явсан шүү дээ. Тэр үг ярихдаа бол би бол бодохдоо бол тэр үгтийн ярианаас бол хэмэрийг бол эцэг нь бол Сүхбаатар гаралтай даацах. Тэр үг босхон зад бол тэр очоод бас гидсэндээ очоод Эрдэнэ цагаан гарсан. Тэгээд ер нь бол бас би бас нөгөө хэмэр бишөө нэг өөр нэг хэмэр байсан байхгүй. Гурван хэдэн чамд хамгаалт. Монгол хэр гэдэг хэмэр байсан. Хоёулын ижлэг хамгаалт. Тэгээд сүүлд нь хэмэр шосод төрүүлсэн чинь зөндөө одоо эзэн гарч ирээд. Өөрөөр хэлбэл сүүлд ласах хэмэр бол хараад ингээд сүүлд би ухаан бол баясаа. Тэнгүүд яг тэр багш болж жоохон бахад тэр анх дамжуул явчихсан хүн чинь тэр бүгдийг нам дараад хэлээгүй юм биш юм бол тийм ээ. Үзүүлэг хайчихсан. Тэгээ яг бол одоо Эрдэнэ цагаан гарсан л байгаа л дээ. Уул Сүхбаатар гарах юм ээ. Яа ер нь тэг аав Сүхбаатар сум юм байхгүй. Сүхбаатар хүн Эрдэнэ цагааны хүн. Ер нь яагаад чүл байсан мөр ирсэн юм? Ер нь яг аваа маваа дайрчихсан мөр. Тэр дүүг бол хязгаарламар дунд аваа гэлөө тэнд дайрчихсан. Алтаа өлзий тоо маа гэдэг юм. Яри ганц аваа дайрчихсан мөр. Тэгээд ер нь дахиад ингэж харахгүй хавхтан дил байгаагүй. Тэгвэл гэж. Тэгээд санаад одоо талигаж болтыг өнөр бай маань одоо 7 сар дуяах шүү дээ. Дуяах хийг аюул тахтай танихгүй. Байсан дуяахт нь хоёр юм соёл явж гэж хагаад дуяах тоогоогүй шиг тохойд. Тэнгүүд нь ламаах биш үү? Эзэт ламсрын баталдын. Тий. Ламаах дуяах хоёр ч хоорондоо компаниуд шүү дээ. Ламаахыг таньж байгаа. Нөгөө ламууд хараа зэрэг мазраг уу яадаг? Мөн үү? Нөгөө ононгийн хар мазраг уу яадаг гэсэн. Тий. Мөн сахалтай. Тэнгүүд дуяахлаар яг ламаах нөгөө хүн нэг зарчаараа гэсэн юм шиг байл. Тэнгүүд хоёр ихэр нөгөө ламаахыг санджиж ламаахын төрч байж байгаад тэгсэн ламаах ойны хоёр мөр ирсэн байгаа. Юу яа? Сүхбаатар ирсэн мөр зарахын шүү. Нөгөө Монгол хэрнээ нэлээд амжилттай байсан мөлий. Тэр нэг юуны сум ямар сум аваад үлээ савчиг мөр төрүүлсэн Сүхбаатар сумын нэг нарангийн бод гэсэн. Төрүүлсэн мөр гээд бас илээд медалтай. Тэнгүүд дуяахт чи яг нөгөө тхийн ах чинь ламаах чинь зарах гэдэг юм гот хоёр ихэр мөр ахт мэдэхгүй байж байгаа. Нэг мөр чинь Сүхбаатар очиж ирээд нэг байгаад ингээд нэг хоёр юм биш ижилсэн шүү дээ. Тэр хоёр жанаа энэ хоёр мөр гээд. Тэгээ нэг нь гүтлөөд нэг нь дагуулад ингээд явсан чинь хотгороо нөгөө дагаад Монголдо дагаа явсан юм л да. Тэнгүүт нөгөө талигаач өөх чи яасан өөр хий. Нэг нэрээ дагаад хоёр шиг нөгөө чи хоёр их шиг. Хоёр шиг ингээд. Тэгээд авсан мөр байхгүй.
Тэгж авдаад ямарч бас ер нь тохиолдол таарсан байна. Тэрс актер уралж морддаг актер тэгж тодорхой бол. Тэр ямарч юм тэгж. Ямарч улсад төрүүлсэн хойно араас баярт донд ойрч нөө хоёр их донд ойрч араас баярч гээд өөх ийм жоохон мөр юм чи. Зээлийн шаганаас жоохон мөр шүү дээ. Жоохон мөр шүү дээ. Жоохон л урт. Урт үжиж авирах гоё үжиж тий. Харин тийм биш. Урт мөрднөс юм цавираас суулгаад байсан шүү дээ. Тийм биш тийм жоохон л урт. Тэр бодоод тэр бас ер нь жоохон тийм тэр толгоонд л амарсан үлээ тийм тамиртай мэр. Тэнгүүт одоо ер нь цаашаа маш бол хүн хөтлөхгүй бол яахгүй шүү дээ. Өөр хүүхд ямар ч үгүй алдна. Оо дураараа. Тий. Сугаад зүүн чиг таралж үйдэг ганц нэг юм жоохон дөргөө орсон. Тэгэхээр тийм дөргөө орсон юм гэсэн хөдөлгөөн. Тэр ямар сандаа тэр өглөө яаж чад алдсан гэсэн тэр чинь. Би өглөөний хөлсөлгөж салгаж явж байгаад ханд үг зөөлхөө явчаараа гэж зэрэг аваад хаталчихсан юм шиг. Тэгээ би машинтаа жоохон дагаж явах гэсэн чинь дагаж явах гэдэг нь хайчихгүй. Тэг гэрийн гадаа бүхрээ машин гадаа бүхрээ явах. Тэгвэл амгаалч одоо хүүхдүүд одоо нэг туслах залуучууд шүү дээ. Тэдэн мэд ингээд үйл мөнгөл одоо ингээд амгаалч аваа явах гэсэн. Тавгаар заснаа чирий бол тийм жоох юм. Тэгэхээр гол камер баймар тийм тарихсалтандаас гараа гэлтаа мөрөөс. Толгоонд л их хүчрэн очтой. Тэгээд тэр улсад төрүүлдэг жил нь даваах хэлсэн юм баха энэ шийдсэн мөрөнд дөрүүлнэ гээд тэрийг надад нэг өшөөрөг одоо нэг хөрмөр байсан. За. Тэгээд би хаа цаасаа болчих сунгаад боинтны нөгөө хаад болохмос тэр нэг хавьяасан. Тэр жилийн очоод би баталахгүй галцмар. Тэгэхэд галтамж долоосон байхгүй. Лаараас хөвгөд. Тэгсэн би нөгөө юугаар нөгөө галтамж ишин доош хөтлөөчээд нөгөө хөрмөр биш нь билээ өсөж явах. Үргэлжлэхгүй. Тэгсэн даваа харцаад энэ хэний морь юм гэдгийгсэн. Хүүхдс ус гэсэн нэг туслахаас. Шинж бат. Ойн батгүй байх гэдэг билсэн юм. Тэгсэн даваахтай яриад нэгээд өө тэр хэр морчийг хайтайх морж байгаа насан баг морөө. Тэр чинь хайтайх зүг ээ таа юм морил шүү. Даваах тэгжсэн байхгүй. Хавар нэлсэн юм шүү дээ. Дон цонгаанараа. Хүүхд доош хөтлөө явж байгаа. Тэгээд даваах өөрөө бол шийдсэн морь зүг л дээ. Энэ зүг ээ таа. Зүг байгаа морь шүү наад чинь. Насан баг ухаатай гэдэг өөрөө жижиг юм. Жижиг 10 таа болчихсон. Давах тэгвэл тийм ээ. Ер нь хожих үецэл ирсэн л мөр байна да энд тий. Тий, ер нь хожих үедээ ерөнхийдөө бас жоохон бас нэг актрос одоо уйдахгүй байгаа зүрх мөрхөн гэсэн бүтнээр байсан бахад. Тийм ер нь их тийм зоримог мөрсөн. Тэгээд дараа жил тань дээр уйдтаагүй шүү дээ. Тэр жилээ бас дунд орж дөрвөлсөн шүү дээ. 70 жил. Тий. Тэгээд хийж явдаг шүү. Тэр дунд ороо суралцсан дүүгээс гоё шүү дээ. Ногоо могоо яагаад гэдэг лээ бас тий. Хоол моолн дээр нууц цаа уяас. Батраад юмсын 50 жилээ одоо 9 он байхгүй 9 он. Тий. Тэнд очингуудаа тэр хоёр ч хоёулаа уралдаад тэр одоо харигдсан хэр мөр гэдэг ба шүү дээ. Тэр Монгол хэрэг төрүүлээд тэр усад төрүүлдэг галтар марчаа 5 болсон. Тэр сүүлд нь 5-6 хоногийн дараа нэг цагаан аваад болсон шүү дээ. Цагаан аваад. Югзрээр тавл. Тэг чинь үш тэрний чи яг улсын бүсээс өмнө бас аймгийн төвдөө болсон тийм уралдаа юм. Юу л аймгийн бүс. Цагаан урд очиод цуг хоёулаа шууралцсан чинь. Наад галтар мөр усад төрүүлдэг галтар мөр төрүүлээд нөгөө тэгэхээр мөр борлуулсан юм аа. Тэр нэг тийм яваад. Тэр хэмээс давхарлаад ирэхээр Тэгтэл мөрөөс мөн дөрөвний ярд гарав. Давхарлуулсан мал яваад байд. Тэгтэл тэгэнгүүтээ тэр чинь яхад тэр үе чинь би бас нөгөө нэг тэр чинь бас гат матын хойд мэдхгүй байгаа шүү дээ. Ер нь бол энэ яг нэг урд өдөр улсын наадмын урд өдөр 2 хоногийн өмнө ганцаарыг нойрхон тавьчихсан чи. Тэгвч билийн хөөгээдсэн. Тэгэнгүүт нь л одоо за ямар ч нэг хөөлтийг аваад мордуулчих гэж бодоод өглөө нь хөлслөө. Тэр нь харин таараад өөрөө бас гаттай мөр байгаа. Тэгээд энд яасан. Сүрхийн сэтгэл зүйтэй мөрөөж тий тэндээс алдчих чадвар чинь таралчлаа гэсэн үг шүү дээ. Тэгээд яваад. Ирээд л дөө бүрний гэж хөдлөөд ачаал болмоор тий. Тэгж улсын төрүүлэлт сайн төрүүлсэн шүү бас. Хүүхдэн дээрс нөгөө нэг одоо ингээд хүүхдүүд дандаа нэг хойдлын юуныг барьж орж ирдэ шүү дээ. Нөгөө үзэгч нарыг тийм ээ орж ирдэ шүү дээ. Тэгээд тэр хүүхд чинь зайлуул. Тэр хүүхд чинь нэлээ холдгод уртлаар ороод ирсэн шүү дээ. Бүр уртлын үзэгчүүдээр. Тэг чи наагур хоёр мөр тавьчихсан дангагийн бороо поинтын халдсан хийж. Хүүхд нь одоо дараа анзаараа ингэж орчихсон. Хүүхд нь эргэж харангуутаа хүн дотор ингэ хөндлөж шаасан. Тэгмүү тэр их урд ороод ингэ буцаа салаа явсан.
Төрүүлэх зургийг нь дөрөвцсөн байсан. Тийм тэр жоохон эвгүй шүү дээ урд руу явахаар зам. Харин тийм хоёултай. Тэнгүүдээ хүүхэд нь ингэж урд руу явж байсан нэг ингэж хараад чи үчнээсэн. Нэг ингэж харснаа нөгөө хоёр ингэ явж байсан. Оо ийшээ татангууд нөгөө хоёр аяг урд руу оруулах гэдэг ингэ. Тэнгүүд автомат буцаа салцж ийсэн бас. Тэнд үсэж. Бас юунаас зурагдсан гэсэн. Ардын хувьсгалын яруу алдарт 90 жилийн онцны барнадын их насны төрөө мөнгөнийг авахд бол баяр гэхийн газар алга за гэхдээ халтар мөр бол зайлцсан юм байна. За ингээд 90 жилийн их насны мордын уралдаанд Төв аймгийн Алтан болог сумын яаж Батмөнхийн Батхүүгийн улсын Дундгой аймгийн Эрдэнэ далай сумын яаж Баатарживын өнөр баяны хурдан халтар мөр түрүү магнад хурдлан ирж түмэн олноо баясгасан бол Төв аймгийн Сэрэгдэн сумын харьяат нийслэлийн алдарт байж Авган самдангийн Төгс батын Улаамар аман хүзүүн дурдаж Төв аймгийн Баян өнжөө сумын харьяат Монгол улсын мандаж Лувсан цэрэнгийн жойдог агсны хүү Баттуудахын халзамар 3 Өвөр хангай аймгийн Уянга сумын харьяат Их ногоон нуур компани Бям сүрэнгийн халтар мөр 4 Бандгайхан аймгийн манлайн Бормор 5 Ер нь нэг жилийн улс бүсээс ер нь хэдийг авч байгаа юм болсон. Би шивэн тэгээд нэг амар дэмбэхтэй гэж одоо нэг олон морины уйдгүй болохоор тэгээд ер нь тэгээд нэг 20-30 морь. Сэрэл. Тэгээд бас нэг хүний морь уйдгүй гэсэн тэгээд нэг жил тэгээд хинтэд нэг яадаг жил мэлээ болсон. Тэгээд ч бас 4-5. Энэ жилээр нь овоол орцсон уус шүү дээ. Энэ жил чинь бас тийм ээ. Улсад 3 аймагт чинь 5 харагдсан. Аймагт үү? Тий. Боёлтод 2 10 юм тий. Бас энэ чинь тэгээд бас сүүлд нэг хүн чинь айрцсан гол 6 7-оор солоно гэсэн үг биш. 4 6 2 7 авсан юм шүү дээ. Нөө дээр чинь тэнд ч 6 чинь л тий. Тий. Тэгсэн. Тэгээд аймаг дээр даар 6. Аймаг дээр даар азар 6. Азар 6 л шүтлэн далаалцсан. Тэгсэн. Тэр далаад шүтлэн бас мөнд өсөнгөтэй мөнд бас далаалчихсан. Баян гол 2 6 авчихсан шүү дээ. За тэгээд энэ за Батгүйч нэг манай энэ аймгийн хідэн юу байх вэ энд 6 ард байгаа шүү дээ. 3-аас дэш төрүүлж яригдсан. Морь азраг. За нэгийг сонгож одоо бэлгэнд өгнө гэсэн үг. Одоо шийтрийн зээр давааны унгоо халзаа азраг данзан нэмгоо нөгөө юу ажнаа хөрөн тэгээд авраг зээр хамтарч хонгоролцсон галын хөрмөр гэ 6 ат байгаа. Нэгийг одоо алин ямар азрагын ах юм мөрөө. Би одоо улсын наадмын азраг айрыг төрүүлэх гэж азраглаа гэдэг. За тэгээд шийтрийн зэр энэ юу вэ? шийтрийн зэр хонгор авсан байна. Бүгдийн мөнгөн магнаа гэдэг. За тэгвэл тэр энэ байна уу? Хамгийн өндөр амжилттай шийтрийн зэр дэс. Шийтрийн зэр дээр энэ юу вэ? Галын өрөм байх шиг байна. Тийм байна. Энэ авраг зэр байна. Батгүйх нэрээ усад азраг харагдууд Энэ шийтрийн зэр нэг байна. нэр тийм ээ тий. За энэ ингээд шийтрийн зэр та. За тэгвэл азраг шийтрийн зэр чинь улсын наад 4 харагдсан. 3 харагдсан 3-нд нам үүс. Тий. Ер нь өнөө цагта амжилтыг нэвдэг байгаа. Тийм баг шүү. Тийм. Азар болсноос хойш 4 ам үзүүлээ тий. Шар газар бол яг баг насныхаа 2 төрүүтэй 6 болчиход байгаа шүү. Тийм шүтлэн соёлынхын дөрөв. Энийг харагдсан. За тэгээ олон азар айдаж төрүүлгээрээ. За баярлалаа. За энэ нөгөө энийг мэднэс дээр платинум гэ тарай. За чи нэг ярьда чи хийж үзсэн үү энэ яаж яана? Үзсэн шүү дээ. Энэ зүгээр юм лээ тий. Энэ сайн. Энэ ерөнхийдөө ярих шах энэ бол юу юм бэ шүү дээ. Бас хүмүүс морь үйдэг хүн болгон мэдхээр байна шүү дээ. Тий. Тэгээ ер нь бол энийг бол би хэрэглэхдээ ингэж дөрмийн сайн мэдэхгүй. Тэнгүүд энэ яг хүлт хүмүүс хэрэглэдэг гэдэг нь шүү дээ. Тийм доглын тарай гэдэг. Би болохоор зөвхөн энийг ингэж хийдэг. Бүх өрөөсөл сайн л та надад. Энийг бол одоо ингэж морь авахгүйдээ жоохон хүндэр авах гэдэг шүү дээ. Тэнгүүд би энийг хийчихдээ. Тий. Гэхдээ харин зүгээр шүү дээ. Энийг бол энэ шиг одоо миний билэл хэрэглэдэг. Морь авахгүйж ирчээд бас ерөнхийдөө бас харган тавцсан морь зэрэг жоохон хүндэр авах гэдэг шүү дээ. Тэгэхээр тэр мөрөнд би давхаас доголын юм биш тийм. Энэ чинь нөлөө тийм янз бүрийн тийм үгүй юм байна. Харин шүхгүй юм байна. Энэ юу? Манай энэ дийсэн календар энэ юу нэ? Ийм олон бидэг авах юм уу? Тий, ийм олон бил. За энэ биш тийм учиртай юм блэ. Энэ дээрүүд 700 гэж юм дээр байсан. Одоо 700. Үүр дээрүүд. Германы. Тэгээд тэр чинь нөгөө нэг бас жоохон ард түмний холцтой ч гэлээ яасан ч хэлээ тэгсгээд хорцсон бохгүй. Тэр болоод тэгээд энэ пеналтазон гэж тариа энэ тариа гарсан. Энийг Австралид шинээр яатсан. Тэр 700-д нь байсан хуучин хүндүр авдаг юм ин буцаагаад жоохон нэмсэн байж магадгүй гэж би бодоод байгаа зүгээр дотроо. Тэр 700 чинь 2000 хэдэн онд лээд 3 онд байна уу? Номоны харч Хязаалан бахар чи хэдэн онд лээ? За 4 он. Манай харч нөгөө манай мө талигч отгоо бидэд нөгөө юм дээр сэргэлэнд мөр тагуулжсэн. Мө талигч очроо хөтлж явж байгаад нөгөө Хязаалан иргсэн чи явчаад юу яах вэ?
үргээ алдаад өөрөө орооцолдоод тэгээ нөгөө моны харч амар тарган байсан. Бандгаа үйжсэн. Амар тарган байсан авчиад нөгөө морд иргээ явцаа нилээ холоос тавьчихгүй араас. Нөгөө ч нэвт тууж төрүүлээд ирээ хөвтөд. Тэгээ одоо яг хавтгаагаар хөвтсөн маргааш ерөөсө болтгүй хөндөр ингээ хөвтсөн юмс. Тэгээд бид чи хаанаас ч лээ бандгаа бидэд явсаар ч жоохон юм хугацаанд туссан 700 болоод тарьсан ч юмсад төрсөн. Энэ бас ингэчлээ. Энийг ягаад би сайн мэддэг нь гаваа шүү дээ. Тий. Гаваад имчтэй болчихж гэдэг байхгүй юу? Тэгвэл энийг ийм учиртай юм тариа шүү гэ. Тэгээ би давхаас юм энэ жил энийг ингэж үзье яалаа. Улсад надлын сумжид дайрагдсан тэгийг хэрвэ шүү дээ. Тийм. Тэр чинь сунгаанаар хурдан байсан шүү дээ. Тэгж ягаад хойно очингуудаа үгүй ханиагаад амар ханианы чинь төрөө. Гэсэн чинь гинт адууны үр орой жиж хурж ирсэн. Ахаа хээр үрээ ерөөсөө усын амт өцсөн. Юу яагаад байна? Гэвтэр болохгүй. Их яриад нэг бишээ таашаад үзэхгүй. Тэг яваад очиод үзсэн чи хөө нөгөө чи халуураа. Нэмнэтэй байсан чинь ингээд нэмнэнийхээ төөнөд байхгүй. Тэгсэн чи босгоод ирсэн чи нөгөө юм идэхээр жоо хамсгаас очиж. Тэнгүүт бөхсөрөө нөгөө лама хийгээд. Хүмүүс энэ байхгүй юу? Надад. Тэнгүүт энэ байнгут нь энийг 20 грамаар хийчихгүй. Энийг нөөцгөж би. Бас өвчний хутандаас авах гээд хийчихгүй. Тэгээд хараад ирсэн чинь 20 минут болсноо идэж мэдээ явуулчих. Зүгээр адилхан чи энийг адилхан чи энийг үргэлжлэл зүгээр хийдэг. Энэ бол би энэ ч одоо хамгийн их одоо бас нэг авдаг хөрөнгө оруулалт хүн би юм шүү дээ. Тэр нөгөө хинти сумын нөгөө болдгэрэл гэдэг үг. Тий. Энийг ч оруулж ирдэг байхгүй. Гэхдээ харин тийм адилхан энэ тэгээд энэ үргэлжлэлт их сайн гэдэг байхгүй. Би нэг халуураад өндөр халуураад ахад хээр хийсэн чинь тэгээд юу яцсан шүү. Тэнгүүдээ маргааш өглөө би чинь наад матан гингүүд би хэлэхгүй. За ямар ч тэгээд энтгээс яг компьютер тарьсан л та. Гэхдээ бас нэг дахиад хийж ирээ. Тэгээд хийж байгааг бас. Энэ бол тэг юм уу бас хүмүүс дандаа яг тоглоомгоо тгийгээд байдаг бол бас тэг янз бүрийн өөрсдөө сайн юм. Сэргийлэх маягаар тий. Амар өндөр халуурцаад байгаа. Гэхдээ үргэлжлэлт их сайн гэсэн. Таныг ихнэдтэй өгөөрэй. Манай ихнэр өгшөө. Эко ачуулгаа заяа. За. Яна зэ бод чиргэхгүй маяг тавга угаан усаараа дагаад угаан заяа. Тий. Бод чиргэхгүй. Бод чиргэхгүй эко ачуул заяа. Цаа боогоо доож гад. Тэгэхгүй чамруу яриуллаа. Манай ихнэр хэлж бод чиргэхгүй. Манай ихнэрийг яриул заяа. За ямар ч гэсэн платоодоо үлдээ. За тэгээд дүүдээ их амжилт төсөө мордны том цолыг ч ер нь авцсан юм шиг байна. Тэгээд ямар ч гэсэн авсан хойно баяр хүргэе да. Тэгээд За баярлалаа. шээ зөндөө сайхан уралдаараа энэ хойд залуучуудын морь үйдэг залуучуудтай их үлгэр жишээ сайн томцолтой уяач байгаараа. Цааш тэр ажил сайн сайхныг хүсээрээ. За баярлалаа. Тэгээд Димбахтайгаа сүүлийн 10 жил цогмор яадаг бас энэ сайхан амжилтанд хүрэхэд бас Димбах маань бас бид нэр цог сунгаа хийгээд бас биш. Дүүлээ бас тос болсон. Би юу тусалхад манай сонгоны босс. Яхтаа бас маш баярлалаа. Цаашдаа бас олон цог мөр сонгож олон наадамд оролт хийж явах мөн гэж. За. За баярлалаа. За.